Сайн байцгаана уу үзэгч та бүхэн ажил өдөр ажиллахдаа сайхан өнгөрүүлж байна уу? За өнгөрсөн 7 хоногт Орхон аймгийн хэмжээнд болж өнгөрсөн үйл явдлуудаас бэлтгэдэг тойм мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Хүлээн авч үзнэ. За өнгөрч буй 7 хоногт Орхон аймагт байгаль орчны төрийн байгууллага үүсч байгуулагдсны 30 жилийн ой тохиолоо. За 30 жилийн ойд зориулсан хүндэтгэлийн баярын хурал болж, за энэ үеэр байгаль орчны салбарт үр бүтээлтэй ажиллаж хөдөлмөрсөн зарим иргэдийг шагнаж урамшууллаа. Байгалийн нөөц баялагийг хамгаалах, нөхөн сэргээх, зүй зохистой ашиглуулах, орчны бохирдлыг бууруулах, байгаль орчны боловсрол олгох, хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангуулах, аялал жуулчлалыг хөгжүүлэх зэрэг бодлого хөтөлбөрийг орон нутгад хэрэгжүүлдэг. Орхон аймгийн байгаль орчны салбарын албаагчид хамтран ажилладаг төрх хувийн хэрэгжлийн байгууллага, аж ахуйн нэгжүүд өнөөдөр 30 жилийн ойн баяраа тэмдэглэн өнгөрүүлж байгаамаа. Байгаль орчин аялал жуулчлалын газар, ус цагуур орчны шинжилгээний төв, Орхон голын сав газар, сум дундын ой анги, орон нутгийн удирдлагууд, байгаль орчин аялал жуулчлалын яамны төлөөлөл нэгэн дор энэхүү түүхтэй баярын хурлыг хүндэтгэлтэйгээр зохион явууллаа. Монгол Улсын их хурлаас дэлхийн нийтийн тогтвортой хөгжлийн чиг хандлага, өөрийн орны өргөн занслалт тулгуурлан 2014 онд ногоон хөгжлийн бодлогыг улс орны тогтвортой хөгжлийн тулгуур бодлогын нэг болгон баталсан бөгөөд 2016 онд баталсан Монгол Улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 зэрэг хөгжлийн хөтөлбөрүүд нь эдийн засгийн өсөлтийг байгальд ээлтэй байдлаар хангах, байгалаа шүтэн амьдардаг уламжлалт хандлагыг сэргээх, хүлэмжийн хийн ялгарл багтай хөгжлийг цогцлоох стратегийн зорилтыг тодорхойлсон байдаг. За үүнтэй уялдуулан Орхон аймагт ойжуулалт, нөхөн сэргээлт, эко ариун цэврийн байгууламжийн загвар нэвтрүүлэх, эко авто зогсоол, ургамлан хашлага байгуулах, хог хаягдал англин ялгах, хаягдал шийдэл лаад сав худалдан авах, хүнсний зориултын бус савнаас татгалзах зэрэг төслүүд хэрэгжүүлэхээр болоод байгаамаа. Манай байгаль орчны төрийн байгууллага байгуулсан 30 жилийн өмнө тохиолдсон манай салбарын бүх ажилтан, албан хаагч та бүхэндээ байгаль дэлхийн түүний нөөц баялагийг хамгаалах, өсгөн орилжуулах ариун үс нь өөдөр бүтэмжтэй байхыг ерөөлөг өрнөд дэвшүүлье. Орон баярын хурлын үйл ажиллагаа нээслэг мэдэгдэе. Байгаль орчин ногоон хөгжлийн бодлогын чиглэлээр Орхон аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд 4 бүлэг 14 зорилтын хүрээнд 23 арга хэмжээ аймаг эдийн засгийн нийгмийг 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэлд 8 зорилтын хүрээнд 25 арга хэмжээг тусгаж байгаль орчны салбарын байгууллагууд болох аймгийн байгаль орчин аяж үйлчлийн газар, ус цагуур орчны шинжилгээний газар, сум дундын анги, Сэлэн голын сав газрын захиргаа хамтран хэрэгжүүлэн ажилласнаар 2017 оны эхний 9 сарын байдлаар 80-аас 90% хувьтай хэрэгжиж байна. Хамгийн бидний үлдээх ёстой үнэтэй юм бол өнөөдрийн бүх юмны дээр нь ганц үлдэж байгаа юм бол энэ байгаль орчин экологийн асуудлаа. Тэгээд энэ хүндтэй хариуцлагатай үгийг өөрч явдаг та бүхэндээ энэ ойн баярын өдөр Орхон аймгийнхаа нийт иргэд, Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчтэй, хурлын тэргүүлэгчд энэ өмнөөс олоо хуваасаа та бүхэнд дахин талархснаа илэрхийлж, та бүхнээр дамжуулаад та бүхний гэр бүл, үр хүүхэд, та бүхэнтэй хамтарч ажилладаг нийт байгууллагууд хамт олонд эрүүл их ажлын өндөр амжилт, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсье. За мөн түүнчлэн байгаль орчны ногоон хөгжилтэд түлхүү анхаарч энэ салбарт хөрөнгө оруулалтыг дэмжих, байгаль дээлтэй агаарын бохирдлыг бууруулах, дэвшилтэд технологиг нэвтрүүлэх, нөхцөлийг бүрдүүлэх, ногоон зарчим, ногоон үзэл баримтлалд тулгуурласан бүхий л үйл ажиллагааг бүх салбарт дэмжин хөгжүүлэх, салбар хоорондын хамтын ажиллагааг сайжруулан ажиллахад орон нутгийн засаг захиргааны байгууллагаас анхаарч ажиллаж байгаагийн үр дүнд за энэхүү өнөөдөр байгаль орчны төрийн байгууллага үүсч хөгжсөний 30 жилийн ойгоо өөдрөг ажил үйлсийн амжилттайгаар өгдөж байна. Манай аймгийн байгаль орчны хувьд хүн ам шивүү суурьшсан газар нутаг, ойн сав, бэлчээрийн талбай баг зэрэг нь зэрэглэх аймаг сумтай үргэлж нэгт холбоотой ажиллахыг шаарддаг онцлогтой бүс нутагт хамаардаг юм а. Та мэдээллийн хөтөлбөр дараагийн мэдээг хүргэе. За Орхон аймгийн онцгой байдлын газар нь хойд бүсийн төв болон өргөжлөө. За бүсийн төв нь бүс нутгийн удирдлагын хэмжээнд үүссэн болон үүсэж болцсошгүй гамшигын нөхцөл байдлын талаарх мэдээллийг
хүлээн авах, бүртгэх, бүсийн аймагуудын онцгой байдлын удирдлагуудыг шуурхай удирдлагаар хангах, за орон нутгийн гамшигаас хамгаалах албаны үйл ажиллагааны хамтын ажиллагааг уялдуулан зохицуулах, гамшигын аюулыг зарлан мэдээлэх үйл ажиллагааг удирдлага зохицуулалтаар хангах, зохион байгуулах чиглэлтэйгээр ажиллах юм а. Өнөөдөр Монгол улсын өмнөд хойд төвийн баруун зүүн гэсэн газруудад онцгой байдлын холбоо зарлан мэдээллийн төвүүд нэгдэж байна. За энэ төвүүдийг байнгын бэлэн байдалд ажилуулах, техникийн түвшин нэмэгдүүлэх, шин технологиг нэвтрүүлэх зорилгоор холбооны ажиллагаанд нэмэлт тоног төхөөрөмжүүд тавин Улаанбаатар онцгой байдлын ерөнхий газар, зэвсэг түвшин жанжин штаб зэрэг газруудтай нээлттэй үйл ажиллагааг зохион байгууллаа. Мөн онцгой байдлын албаны хэмжээнд бүсчилсэн байдлаар ажиллуулахаар 2016 онд засгийн газар шийдвэр гаргасны дагуу Орхон аймгийн онцгой байдлын газар хойд бүсийг хариуцсан удирдлагын бүс болгон өргөжлөө. За энэ бүсэд Дархан, Орхон, Сэлэнг, Төв аймаг, Булган аймаг, Хөвсгөл, Архангай гэсэн 7 аймаг хамаарагдах бөгөөд за эдгээр аймагуудын шуурхай байдлыг нэгтгэсэн мэдээлэл холбоо, зарлан мэдээлэл, гамшигын голомтод ажиллаж байгаа нөхцлүүдийг зангидж удирдлага арга зүгээр хангах үүргийг хүлээж байна. За энэ бүсд бол Дархан, Орхон, Сэлэнг, Төв аймаг, Хөвсгөл, Булган, Архангай гэсэн 7 аймаг багтж байгаа. За энэ аймагуудынхаа онцгой байдлын албыг нэгтгэсэн одоо ийм шуурхай байдлыг мэдээлэл, холбоо зарлан мэдээлэл ингээд гамшигын голомтод ажиллаж байгаа нөхцлүүдийг одоо зангидж удирдлага арга зүгээр хангах одоо ийм үүрэгтэй төв маань. За бүтэц зохион байгуулалтын хувьд бол газрынхаа орон тоон дээр ингэж багтааж агаад ямар нэгэн одоо тийм улсын төсөвт бол санхүүжилт одоо яахгүйгээр ингэж газрынхаа орон тоонд багтсан одоо ийм үйл ажиллагаа явуул. Орхон аймгийн орон нутгийн удирдлагууд аймгийн засаг дарга түүний тамгын газар онцгой байдлын албаныхаа техникийн бэлтгэл бэлэн байдал, ажиллах нөхцөл материаллык баазыг бэхжүүлэхэд онцгой анхаарч ирсэн бөгөөд за 2016 онд Land Cruiser 200, 2017 онд туулах чадвар сайтай гамшиг ослын бүх төрлийн голомтод ажиллах Viper автомашин зэрэг техникүүдийг авч өгсөн төдийгүй. За Дэнжин Эрдэнэбагт байрлах гал унтраах 68 дугаар ангийн 3 автомашины байгууламжийг ашиглалтанд оруулж за орон нутгийн төсвөөс 60 сая төгрөгийг шийдвэрлэн өгсөн нь за Орхон аймгийн онцгой байдлын газрын ажиллах нөхцөл бололцоо дээшлэхэд хувь нэмэр болсон гэж үзэж байна. Манай хойд үсэд Архангай, Булган, Дархан, Сэлэнг, Орхон, Төв, Хөвсгөл зэрэг аймагуд багтжээ. Эдгээр аймагуд нь улсын хэмжээнд нийгэм эдийн засгийн үзүүлэлтээр томоохон байр суурийг эзэлдэг ийм аймагуд юм а. Аймаг орон нутгийн зүгээс онцгой байдлын газрынхаа техник хэрэгслүүдэд анхаарч үе шаттайгаар бид бүхэн шийдвэрлэн ажиллаж ирсэн. Ингээд нийт онцгой байдлын албаны удирдлага, офицер, ахлагч, албан хаагчдынхаа цаашдын авран хамгаалах үйлсэд нь ажлын өндөр амжилтыг хүсч эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За одоогийн байдлаар хойд бүсийн Хөвсгөл аймгийн Эрдэнэбулган сумын 5 дугаар байгийн удган гэх газар 9 дугаар сарын 18-нд бом өвчин үүсч 14 хоногийн 20 цээр дэглэм тогтоосон байгаамаа. За мөн Тус аймгийн Тариалан сумын Нүхтийн үзүүр гэх газар 9 дугаар сарын 17-нд Сэлэнг мөрөнд нэг иргэн осолцсон. За ирж хайх үйл ажиллагаа явагдаж байна. Мөн Төв аймгийн Сэргэлэн сумын Алтан булаг багийн нутагт шүлгийн өвчний нэг тохиолдол. За Сэлэнг аймгийн Зүүн мөрөн суманд Бүдүүний гүүр гэх газар Орхон голд нэг иргэнийг ирж хайх ажил явагдаж байна. За нийт 18 албахаагч, 3 завь, 4 автомашинтайгаар эрлийн ажлыг үргэлжлүүлж бусад хойд бүсийн аймагуд 50 байна гэлээ. 2017 оны 1-р сард 4-р микрт ашиглалтанд орсон өрхийн эрүүл мэндийн төвийн байрлагатай холбоотой санал гомдлууд иргэдээс болон эмч нараас ирсээр байгаамаа. За өрхийн эрүүл мэндийн төвийн барилгын агааржуулалтын хоолой болон за гадны хэсгийн цементийн хувьчилт чанаргүй хийгдснээс өөрч цөмөрөн подвалын ажлын өрөөнүүдэд ус орсон байна. За энэ байдал нь ажилчид үйлчлүүлэгчдийг айдас давтуулаад байгаамаа. Дэлгэрэнгүй мэдээллийг тойм мэдээллийн хөтөлбөрөөр хүлээн авч үзнэ. 2017 оны 1-р сард 4-р хороололд ашиглалтанд орсон өрхийн эрүүл мэндийн төвийн байр анх ашиглалтанд орсон цагаас чанар хийц гүйцэтгэл дээр хил ам тасраагүй. Тэгвэл бодит байдал дээр ялцчгүй орон нутгийн төсвийн 1.2 тэрбум төгрөгийг хий диминүүд хуран өрн таран хийсэн ажил дүрээрээ харагдаж байна. За барилгын ажлыг Сэхүнчин компани хийж гүйцэтгсэн бөгөөд барилгыг хүлээж авсан улсын комиссийн гишүүд ажлаа хэрхэн хийж хүлээж авсан нь ойлгомжгүй байна. За ямар ч 1, 4, 5 дахь хорооллын иргэдэд үйлчлэх өрхийн эмнэлгүүд үйл ажиллагаа явуулж за 20 мянган хүнд анхан шатны эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэгч өнөөдөр эмч мэргэжилтэнгүүд ажилдаа ирэхдээ хизээ ажлын байр нуурж унах вэ? Гадна цөмөрж үүрсэн цементэнд хизээ хүн дарагдаж үүрэх тохиол гэсэн айдастай ажиллаж байна. Ер нь бол хэцүү шттэ энэ барьсан гүйцэтгсэн юмнууд нь хийсэн юмнууд нь бол гадна харахад илтгэл байгаа ч тий. Дандаа л ингээд нураад унчихсан ер нь ажил хийгээд айдастай л байгаа шттэ.
айгаад одоо нураад унчих байл гэж бодож ааж энэ гаднахлын довжоо мовжоо нь бол тэр хийгээд удаагүй сар гаранд болж байгаа чинь бас л үүрээд нураад унчихсан бүр юу яатсан газар доошоо юугаад нураад унтсан байгаа штэ тий харж байгаа. Өглөөд одоо ажилтаа ихтэй айцтай л ирдэг болж штэ тэ сүүлийн үед нураад унчих гэсэн. Уг нь бол шинэ байранд өгсөн гэл айгүй юутэй илч хүчтэй л ажиллаа хийх сонирхолтой бүдүүлэл бийс одоо бол ер нь л айцтай. Нураад унчих амтэн хүн дараад алчих байл гэж бодож айж штэ. Манай барилгын байгууллагууд тавих ажлын чанар тавих хяналт шалгалт муутай л одоо юм болдог байх. Энэ усны нэг өдөг үертэл одоо энэ барилга бол өөрөөсөө гадна тал нь хэцүү байж штэ. Тэ үйлчлүүлж байгаа хүмүүс бол гарч орох. Одоо энд үйлчлүүлэхэд тэр ухагдсан үер давтагдсан шууд унах байдал ч үүсгэх л тийм л эвгүй байдалтай болцсон байна. Би ярьсахгүй. Өрхийн эрүүл мэндийн төвийн барилгын агаар жуултын хоолой болон дээврийн зарим хэсгээр ус гойцсон, гадны хэсгийн цементэн хучилд чанаргүй хийгдснээс нэг шөнийн борог дийлэлгүй үүрч цөмөрсөн байдалтай байгааг та бүхэн харж байна. Тус өрхийн эмнэлгийн дарга дулмаа биднийг очих үед эзэнгүй байлаа. Тиймээс ажилтан албан хаагчид яриа өгөх боломжгүй гэсэн юм а. За барилгын ажил 1.2 тэрбум төгрөг зарцуулсан бөгөөд гүйцэтгэгчээр Сэхүнжин компани ажилласан. За тус компани ажиллаад 2016 оны 6 дугаар сард эхэлж 2017 оны 1 сард ашиглалтанд өгсөн байдаг бол өнөөдөр барилгын чанар стандарт засварыг хариуцах эзэн алгаа. За улсын комиссаас хүлээж авсан барилга захиалагчийн албаны дарга гадаадд томилолтой байгаа гэлээ. За харин холбогдох албан тушаалтнаас дараах тайлбарыг авлаа. Сая эцсийн байдлаар 9 сарын 20-ны дотор аудитын ажлыг хийж гүйцэтгэх гэсэн тийм хугацаа өгсөн байгаа. Тэгээ Сэхүнжин компани бол угаасаа тэр ажлыг хийхээр ингээд өрхийн эмнэлэг манай хоёр шаардаад ажлыг хийхээр болсон. Тэгээ өрхийн эмнэлгээс одоо ийм бичиг явуулсан байгаа юм да. Аймгийн засаг дарга орлогчид энэ байгаа 40 жаргалтана гэж байгаад. Энэ дээр болох дээр зэрэгээрээс яг ажлыг явуулахад 16 дахь цэцэрлэгийн хашаагаар тэрүүгээр дамжиж л энд барилгын нэг машин механизм оруулах ганц боломж байна. Тэгэхээр 16 дахь цэцэрлэг болох дээр энэ нэг өөрийнхөө хүүхдийн хөдөлгөөнд саад болно, усал авардаг гэсэн тийм байдлаар ингээд одоо ирсэн гэдэг яг ажил ингээд. Тэгэхээр суултан дурсан метаныг яриад байгаа хта тийм. Тэгэхээр урд шиг юм болцсон гэдэг эмчнэр бол. Орчин уу? Үгүй хөө. Үгүй наад чи юм байгаа. Тэр суур угаасаа нэг ус орцсон доошо суудсан. Ингээд цөмрөөд орцсон байгаа шүү дээ. Бетон тийм байгаа те. Харсан уу? Тэ. Тэрүүний чи одоо бүгдээ гаргаж аял ахиж нөгөө устай нойтон шавар хөрсөнд аваад эргүүлээд хоороо хөрсөөр чигчих тийм л асуудал байгаа байхгүй. Тэгээ хоороо хөрсөөр чигжээд хийгээд ингээд машин механизм оруулахтаар орох газар байхгүй. Орох ганц салгын авч 16 дугаар цэцэрлэг хаасгийгээд тагалцсан юм. За өнгөрсөн 5 сард аймгийн засаг дарга үүрэг даалгаврагч Сэхүнжин компани удирдлагуудыг бизнес хийж байгаа ч ажилдаа сэтгэлдээ хандах хэрэгтэй. Мөн ийм нөхцөл байдалтай барилгыг хүлээж авсан улсын комиссийн гишүүд ажиллаа хийж чадаагүй бол хариуцлага тооцох хэрэгтэй гэж холбогдох байгууллагуудад сануулж байсан. За өнөөдөр хариуцлага тооцсон талаар дуусан ч малах хэцүүхэн барилга өдрөөс өдөрт иргэдийг айлгасаар хөрөнгө оруулалтын мөнгө үнгүйцээр. За улс орон нутгийн хөрөнгөөр хийгдэж байгаа ажлууд ердөө ашиг сонирхол хэдэн бизнесмэнүүдийн халаас руу ороод л дуусж байна. За энэ амралтын өдрүүдэд Орхон аймгийн засаг дарга бөгөөд Эрдэнэт хотын захирагчийн нэрмжит Монгол улсын заан цолтнуудад хүндэтгэл үзүүлэх бүхий байралдаан болж байна. За улсын хэмжээгээр одоогийн байдлаар 27 заан инх тунх амьдарч байгаа бөгөөд хүндэтгэл үзүүлэх байралдаанд ирж оролцсон юм а. Орхон аймгийн засаг дарга бөгөөд Эрдэнэт хотын захирагчийн нэрмжит Монгол улсын заан цолтнуудад хүндэтгэл үзүүлэх бүхий байралдаан энэ жил 20 дахь жилээ үзэж 11 дахь удаагийн хүндэтгэлийн байралдааныг зохион байгуулж байна. Монгол улсын заан цолтнуудад хүндэтгэл үзүүлэх байралдааныг Зулаатар даргатай Орхон аймгийн биеийн тамир спортын хороо, Орхон аймгийн засаг даргын тамгын газрын хамт олон хамтран зохион байгуулж байна. За энэ жилийн байралдаанд нийт 128 бүх байрлуулахаар төлөвлөснөөс 64 бүх эр бэр хүч уран мэхийг уралдуулан байрлалцсан юм а. Өмнөх жилүүдийн заан цолтнуудад хүндэтгэл үзүүлэх байралдаанаас Монгол улсын дархан авраг 2, Монгол улсын авраг 2, Монгол улсын арслан 2, Монгол улсын гард 7 төрөн гарч цолоо ахиусна нь заан цолонд ямар чансаатай гайхамшигт бөхчүүд хүрдгийг харуулж байгаа хэрэг юм а.
нар бас энд нэг одоо онцлог зүйл гэх юм бол Орхон аймагт заан цолтой ирж барилдаад өнөөдөр одоо заанаас дээш цолоо ахиулсан улсын авраг арслан одоо хүмүүсийг бол бас урьж нийтдээ 11 хүн байд юм байна. За эдгээр нөхдүүдийг бас урьж байгаа бол урьж одоо энд оролцуулж байгаа нь бас манай энэ удаагийн одоо заан цолтод хүндэтгэл үзүүлэлтийн гол онцлог гэж бас бодож байгаа. За түүнээс гадна бас бид нар энэхүү Орхон аймагт зохион байгуулагдаж байгаа энэ заан цолтой бүгшүүд хүндэтгэл үзүүлэлт барилдааны үеэр одоо бас заан цолтнууд зориулсан дуу шүлэг ном тэгээд ая зохиол хийсэн одоо зохиогч одоо сэр одгоог ая зохиогч өнрөө нарыг бол бас оролцуулж энэхүү одоо бас арга хэмжээнд оролцуулж хүндэтгэл үзүүлж байгаа нь бас өнөөдрийн барилдааны онцлог байна. Бид нар заан цолтой бүгчүүдтэй аль болохоор одоо Орхон аймгийнхаа хөгжил цэцгэлийг харуулах Орхон аймгийн одоо иргэд хөдөлмөрчдийг бас бүгд дуртай одоо орхончуудыг бас баясан зэнгүүл хийм үйлээс зохион байгуулж байгаа. Тэгээ энэ жилийн барилдааны хувьд бол энэ 20 жилийн хугацаанд нийтдээ 13 бүх цолоо ахиулсан байх юм. Тэгээд бас 13 бүхөөс маань одоо 2 дархаа авраг, 2 авраг арслан тэгээ гардууд ингээд өрсөн байх юм аа. Тэгээд энэ хооронд бас хүний амьдралын жамаар одоо өндөр настангууд маань бурхны орондоо очсон байна. Залуу заанууд маань төлж гарч ирсэн байх шийдтэй ингээд өнөөдрийн барилдаанд нийтдээ 27 заан ирсэн байна. Тэгээ 27 заантаа бүгд нь эрүүл сайн сайхан бүхнийг хүсэн ярьё гэж бодож байна. Тэ байна. За мөн Орхон аймгийн биеийн тамир спортын газар байгуулагдаад 40 жил болжээ. Энэ хооронд Орхон аймгаас хөдөөгийн орнуудаас анхны одоо Атлантын олимпийн хөрөл медальт Нарманд ангард клубын тамирчин дэлхийн аваргууд зөндөө олон алдартнууд төрсөн байна. Тэгээ энэ биеийн тамир спортыг дэмжиж ажиллаж байдаг төрийн байгууллагууд аймгийн засаг даргын хамгийн газар аймгийн иргэдийн хурал мөн одоо Эрдэнэ төлбөрийн хамт олон нийт биеийн тамир спортыг дэмжиж ажиллаж байдаг хамтран ажиллаж байдаг бүх хүмүүстээ бас баярын мэдлэгээ дэвшүүлье гэж бодож байна. За заан цолтнуудын барилдааны өмнө Орхон аймагт 1997 онд байгуулсан заан овоонд хүндэтгэл үзүүлсэн юм а. За заан овоо босгох санаачлагыг улсын заан цэнд аюуш анхлан гаргасан юм. За 1997 оны эхний барилдааны дараа энэ овоог босгохоор наадамд ирсэн улсын заан цолтой бүгчүүд маань суурин чулууг уулынхаа билээс зөөж авчиж байсан. За хамгийн хүнд буюу 134 кг татсан хүнд чулууг улсын заан баяр сайхан ганц өхнөр овоондоо хүргэж байсан түүхтэй. Тэр үеэс хойш заануудын барилдаан болох бүрээд манай хүчит заанууд энэ овоогоо сүслэн биширч хүндэтгэл үзүүлдэг уламжлалт тогтсон юм а. За харин заан цолтнуудад хүндэтгэл үзүүлэх барилдааны хүндтэй зочдоор Монгол улсын заан долгор сүрэн, Монгол улсын заан санжаа тэргүүтэй бүгчүүд, Монгол улсын авраг санжаа домб зэрэг олонний хайр хүндэтгэл хүлээсэн бүгчүүд оролцлоо. Заан цаа мондол цол шүү дээ. Хөөцөн Монголд 4 цол байсан. 4 цол. Одоо энэ харцаг марцаг гэд цол нэмэгдэж. Заанд бол мундаг сайхан цол шүү дээ. Заан цол дээ. Барилдаан одоо улам сайн, болтронгоо болго чадваржуул, мэгтэй мэгхи, удаан үед битээ барилд, шалмаг сайхан барилд, үзэгтэй хүндэж өөрөө зөв одоо шалмаг сайн дөр амар шүү дээ. Байлгахсаас болохгүй сайхан барилд хэрэгтэй. Би улсын зааныг 60 онд авсан хөө. Одоо энд Орхон цолтой 11 жилдээ хийж байна. Тэгээд сайхан болж байна. Баярлалаа юм аа би. Би одоо 2016 оны 16 он заан цол өртсөн. Тэрнээс хойш анх удаа энэ заан овоон дээр ирж бас төлөв үзүүлж байна. За тэгээд энэ барилдаа маань бас 20 дахь удаагийн 11 дахь удаа зохион байгуулагдаж байгаа барилдаа маань тэгээд амьд сүрэн байгаа бас 27 заан байгаа. Бас заануудаа бас эрүүлийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За энэхүү Орхон аймгийн засаг дарга бөгөөд Эрдэнэт хотын захирагчийн нэрэмжид 20 жилийн түүхт 11 дахь удаагийн заан цолтнуудад хүндэтгэл үзүүлэх бүхий барилдаан ёслол төгөлдөр сайхан зохиогдож байна. За Монгол улсын заан цолтнуудын игнээ тасралт гүйсэж уран хурц барилдаанаараа үзэгч түмнээ баясуулж байх үлций дэмрэлтэй өрөөлийг Орхон аймгийн засаг дарга бөгөөд Эрдэнэт хотын захирагч Батлууд хэлсэн юм а. Орхон аймгийн ууган сургууль болох 5 дугаар 10 жилийн 30 жилийн энэ онд тохиож байна.
За 30 жилийн хугацаанд 255 бүлгийн 14410 сурагч сургуулийг төгсөн суурь боловсрол бүрэн дунд боловсролыг эзэмшсэн байна. За 30 жилийн айг угтан тус сургуулийн орчин нөхцөлийг сайжруулахад 2016 онд орон нутгийн төсвөөс 465.5 сая төгрөг, за 2017 онд 69.7 сая төгрөгийн засвар үйлчилгээ хийн тоног төхөөрөмжийг нийлүүлсэн байна. За мөн гадна фасад болон биеийн тамирын талбайг тохижуулан хүлээлгэж өглөө. 5 дахь сургууль нь 1987 оны 9-р сарын 1-нд анхны сурагчтай хүлээн авч сургалтын үйл ажиллагааг 70 багш 28 ажиглагсад 1650 сурвалжлагчтайгаар эхлүүлж байсан төвхтэй. Улмаар 2002 оны 7-р сарын 5-ны өдрийн тушаалаар 5, 13, 16 дахь сургуулиуд нэгдэн орхон зөвтөлбөр сургуулиалж өргөжөнд хэлсэн юм. 2017 оноос эхлэн буцсан 5 дахь сургууль болсон. За тус сургууль 1987-аас 2017 оны нийт 30 удаагийн төгсөлтөөрөө 255 бүлгийн 14410 сурагчийг суурь болон бүрэн дунд боловсрол эзэмшүүлэн төгсөгчээ. За үүнээс дэлхийн аварга 5, олон улсын хэмжээний мастер 13, спортын мастер 35, улсын аваргын алт мөн хүрэл медальтанд 40 гаруй тамирчин төржээ. За мөн 5 гавьяа дахь ажиллахын зэрэгцээ улсын олимпиадаас давхарсан тоогоор 27 багш 21 сурагч медаль хүртсэн байна. Тийм 30 жилийн дараа яг сургууль дээр анх удаага орж ирж байна. Миний хувьд бол 1989 онд сургуулиа төгсөөд одоо өөр анагаахны их сургуульд ороод анагаахны их сургуулиа төгсөөд Улаанбаатар хотод ажил амьдралын гараагаа эхлэе явсан. Тэгээд 30 жилийн дараа сургуульд ирэхэд бас сайхан байна. Үүдээр орж ирэл хүүхэд нас маань бүх юм дурсагдж байна. Тэгээд энэ сайхан үйл явдлаа одоо орцож байгаа нийт төгсөгчд мөн одоо үеийн одоо багш нар тэгээд биднэрт бас хичээл заажсан багш нартаа өөрийнхөө одоо тухайн одоо 89 он төгсөжсэн хоёр бүлгийнхаа хамт олон үнэхээр энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсээ өрөөгөөд тэгээ энэ сайхан баяр үйл явдлыг баярын мэндийг хүргэж байна. Өнөөдөр энэ Орхон аймгийнхаа 5 дахь сургуулийн 30 жилийн ард өргөдөж ирж байгаадаа үнэхээр том их баяртай байна. 30 жилийн өмнө орж исэн сургууль маань яг тэр чигээрч байгаа юм шиг үнэхээр өнгө зүс нэмж төгсөгчдийнхаа андиг хөрөнгөөр өнгө зүс нэмж сайхан тогтсон байна. Мөн энэ үед тэр үедээ ажиллаж исэн багш нартайгаа уулзах, ангийнхантайгаа уулзаад сэтгэл баш ихээр хөдөлж яг тэр сурагч ахуй насандаа очсон юм шигээр үнэхээр баярлж догдолж байна өнөөдөр. 1987 онд би анхны сургуулийг байгуулагдахад анх 6 дугаар ангидаа одоо ирж суралцж байсан. Түүнээс хойш одоо 30 гаруй жилийн хугацаа өнгөрсөн байна. Өнөөдрийн энэхүү баярын аргамжаа үнэхээр сайхан ёслол өгөлтөр төгсөгч олон болон үе үед ажиллаж байсан ажилтан албан хаагч нар багш сургууль хүмүүжүүлэгчд өнөөдөр сурч байгаа алдраа бяцхан дүүнэрийн маань сэтгэл хөндөр бүгд өөрсдийнхөө нандин сайхан дурсамжуудыг бас ярьсан, хөөрсөн, уулзсан ийм сайхан болж байгаа сэтгэл хөндөр байгаагаа илэрхийлье. 5 дахь сургууль нь 2007, 2012, 2015 онд аймгийн боловсролын салбарын шилдэг сургууль, 2008 оны улсын тэргүүний, 2008 оны Монгол улсын шилдэг менежменттэй топ сургуулиар тус шалгарч байсан. 30 жилийн ойн энэ өдөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал болон засаг даргын тамгын газрын нэрэмжит шагнал хүртэх болцол хангасан багш ажилтнуудад шагналыг нь гартууллаа. Төгсөгчдийн маань дондаас дэлхийн аварга 5 төрсөн байна, 5 гавьяат төрсөн байна гэдэг ингээд бодох юм бол үнэхээр бахархалтай сайхан байна. Юуны өмнө хамт олондоо 30 жилийн баярын мэндийг хүргэе. Би одоо боловсролын байгууллагт 14 жилдээ ажиллаж байгаа. Англи хэлний багшаар ажиллаж байгаа. Анх орохдоо орхон зөвтөлбөр сургууль байхад нь ороод тэрнээс хойш тасралтгүй 14 жил ажиллаж байгаа. Сургуулийн 30 жилийн оролцоод хүүхдүүдтэйгээ мөр зэрэгцээд багш нартайгаа оролцож байгаадаа маш баяртай. Төв дэлхийн аваргууд, соёл урлагийн одууд төрөн гарсан энэ сайхан сургуулийнхаа түүхийг бүтээлцэж яваа анхдагч багш гэдгээрээ би их бахархаж явдаг. Өнөөдөр тус сургуулийн бага ангийн 25 бүлэгт 1123, дунд ахлах ангийн 21 бүлэгт 746 сурагч, за нийт 46 бүлэгт 1869 сурагч суралцж байна. За мөн 79 удирдах ажилтан 27 ажлагчдтайгаар үйл ажиллагаа явуулж байна. 5 дугаар сургуулийн орчин нөхцөлийг сайжруулахад 2016 онд орон нутгийн төсвөөс 465.5 сая төгрөг, 2017 онд 69.7 сая төгрөгийн засвар үйлчилгээ хийн тоног төхөөрөмж нийлүүлэн сургуулийн гадна фасад болон бие тамирын талбайг тохижуулан хүлээлт өглөө. Мөн тус сургуулийн төгсөгчдийн нэгдсэн холбоо байгуулагдсан 4 чиглэлээр сургуулийн бүтээн байгуулалт шинжилэлд оролцсон байна. Ажилдаа нийт 4 чиглэлээр хийгээр төлөвлөж ажилласан. За эхнийх нь бол суралцагчид, за дараагийнх нь багш нар, тэгээд төгсөгчид, сургалтын орчин гэсэн 4 чиглэлээр. Тэгэхээр энэ хүрээнд үе үеийн төгсөгчтэй бас тодорхой сургуулийн өмнө тулгамдаад байгаа зайлшгүй хийх ёстой асуудлуудаа бас сургууль газрынхаа хамтарч гаргаж ирээд за энэ ажлуудаа
нийт төгсөгчдөө хамтдаа хуваарлаж яваад хийлээ. За энэ хүрээ сургуулийн гадна болон дотор засал, за анги танхимын техник тоног төхөөрөмж, за сургуулийн гадна биеийн төвийн талбай, за сургуулийн багш албаагчтай холбоотойгоор бас дагалдах сургалтын материалыг сайжруулахын ажлуудыг хийгээд байж байна. Орхон аймгийн уугуул сургуулийн нэг 5 дахь сургуулийн хүү 30 жилийн тэмдэглэн өнгөрүүллээ. Шинэ сонирхолтой нэвтрүүлгүүдээр үзэгчдтэй бэлэг барьж байдаг NBTV телевизийн мартагдчихгүй намар 2 реалити нэвтрүүлэг зураг авалтанд орлоо. За энэхүү нэвтрүүлэгт Эрдэнэ төлбөр компанид ажилладаг 90-ад оны залуучууд оролцож байгаамаа. Шинэ сонирхолтой нэвтрүүлгээр үзэгчдтэй бэлэг барьж байдаг NBTV телевиз мартагдчихгүй намар 2 реалити нэвтрүүлгийн зураг авалтанд орлоо. Энэхүү нэвтрүүлэгт Эрдэнэ төлбөр хязгаарлалт хариуцлагатай компанид ажилладаг 90-ад оны залуучууд оролцож байгаа бөгөөд 5 өдрийн турш ногоо хураах, будаа шигших, хадлан хадах гэх мэт газар тариалан эрхлэгчдийн хийдэг бүхий л ажлыг хийх бөгөөд гар утасны хэрэглээгүй эрүүл орчинд ногоочтойгоо мөр зэрэгцэн ажиллах юм. Өмнөх жилд бид Эрдэнэт хоттой үйл ажиллагаа явуулдаг ихтэй сургуулиудын оюутан залуучуудаа намрын энэ сайхан их өрнөн ажилд урин оролцуулж ирсэн бол энэ удаа бид Эрдэнэ төлбөрийн залуучуудын холбоотой хамтран Эрдэнэ төлбөрт ажиллаж буй 6000 гаруй ажилчдын залуучуудын төлөөлөл болсон шилдэг 10 залуучуудаа энэ хүн нэвтрүүлэгтээ оролцож байгаамаа. Тэгэхээр яг одоо бид зээл 130 машиндаа суухад бэлэн болсон манай атрийн эзэд атрийн аяны энэ сайхан эзэдийн маань хамт олнууд нь бол гаргаж өгөхөөр сэтгэл догтлон хүлээж байна. За үнэхээр сайхан санагдж байна. Тэгээд Эрдэнэ төлбөрийн залуучууд оролцож байгаагийнхаа онцлог энэ мартчихгүй намар байна. Тэгээд энэ цэг хэсгийн 30-аад залуучдын төлөөлөлөөс одоо 10 залууд одоо төлөөлж энэ мартчихгүй намартаа оролцож байна. Тэгээд энэ нийтдээ гаргаж өгөхөөр бид хүрэлцэн ирчээд байж байна. Тэгээд ямар ч үсэн нүдэн төлөөлнө гэдэг энэ тариан талбай л харагдаж байна. Байш харагдаж байна. Үгүй ястаа үгүй ш. Шараад харагдаж байна гэдэг шиг тийм. За ер нь бол 10 жилдээ багтаа бол явдаг байсан. Гэтэ дэргүй бидний хүүхдүүд бол ер нь тэгэл ногоо хураалт ер нь бол тийм юмд бол их явдаг байсан да. Энэ зүгээр намрын чухал ажлуудын нэг байлаа шүү дээ. За бэлтгэл ажил, намар өвлийн бэлтгэл ажил гэдэг энэ өрөөнд бол явагддаг байсан. Энэхүү нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр Монголын зэс корпорац ажиллаж байгаа бөгөөд нэвтрүүлэгтэй хамтран Эрдэнэ төлбөр компанийн залуучуудын холбоо болон Жаргалан цумын засаг даргын тамгын газрын хамт болон зохион байгуулан оролцож Орхон аймагт үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүд болон хөв хүмүүс талархан дэмжин ажиллаж байна. Мартагдчихгүй намар реалити нэвтрүүлгээр өнөөгийн залуучуудын үзэл бодол, хүсэл мөрөөдлийн талаар сонирхолтойгоор гаргахаас гадна газар тариалан эрхлэгчдийн ажил хөдөлмөрийн үнц нь үр өгөөжийг үзэгчдэд ойлгуулан эх орныхоо хүрсэн дургасан эрүүл ногоог хэрэглэгээ гэсэн оройтой нэвтрүүлэг юм. Нэвтрүүлэг 10 дугаар сарын 1-ээс эхлэн NBTV телевизийн дэлгэцнээ үзэгчдийн хүртэл болох юм. Хоног тайм мэдээллийн хөтөлбөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын хураангуйг хүргэж байна. Сэргээгдэх эрчим хүч шин технологиг нэвтрүүлэн ашигласнаар агаарын бохирдлыг бууруулна гэж үзэж байна. Багш нар энэ сарын 21-26-нд сануулгах ажиллагаа хэлэлцэрлээ. Монголд анхудаа өөрсдийн хүчээр 437.2 м ган төмөр гүүрийг барьж ашиглалтанд орууллаа. Бүсийн онцлогын амжилтны төвд 100 сая төгрөгийн 4 тоног төхөөрөмжийг хүлээлгэн өглөө. Эрдэнэт хотын Эрдэнэ олсон энхрийн нэрээ өрсдөө болон эцэг эхт нь эрүүл мэндийг эрхэмлэгч хүн бүрт зориулан Япон улсын хамгийн сайн чанартай хамгийн эрүүл брэнд бүтээгдэхүүнүүдийг танилцуулж худалдаалах салбар дэлгүүр хөрөн болог үйлчилгээний төвийн эрэлт дэлгүүрт шинээр нэгдлээ. Эрдэнэт хотынхаа Эрдэнэ олсон энхрийн нэрээ өрсдөө уйлж хайрлан асрах эцэг эхт нь эрүүл мэндийг эрхэмлэгч эрхэм хүн тус бүрт зориулан Япон улсын хамгийн сайн чанартай хамгийн эрүүл брэнд бүтээгдэхүүнүүдийг танилцуулж байна.
Япон улсын төрсөн хүүхэд бүрд хэрэглэж заншсан 60 гаруй жилийн түүхтэй бидний хайр таны хүүхдэд урайт Монгол улсад аль бие усны эрхтэй ажиллаж 5 жилийн хугацаанд олон ээж хүүхдийн талархлыг байнга хүлээж ирсэн. Мөн түнчлэн аль бие усны их хүүхдийн дэлхийн номер 1 бүтээгдэхүүн гэж алдаршсан Pigeon Японд цаас үйлдвэрлэлээр тэргүүлэгч Diao компани хайртай өөрсдөө хамгийн сайхныг өгөх гүүн живхийг танилцуулна. За хайртай өөрсдөө хамгийн сайхныг урайтай гүүн живх нь загаарыг чөлөөтэй нэвтрүүлдэг Е витамины найрлагатай учраас улаалт өгөхөөс сэргийлнэ. Мөн 100 гаруй жилийн түүхэн хугацаанд хүн амын эрүүл мэндэд эрүүл зөв хооллолт нь хэрхэн сайнаар нөлөөлдөг болохыг амьдралд нотлон харуулж дэлхийн хамгийн урт настай ард түмэн болоход хувь нэмрээ оруулсан гэж үздэг. 100% ногоо жимсний цэвэр жуус Kagome брендийн амьд байгалийн амт шин болсон уудаг ногоо жимс Kagome зэргийг маш бахархалтай танилцуулж худалдаалж эхэллээ. За эдгээр бүтээгдэхүүнүүдийг Орхон аймагт хүрэн булаг үйлчилгээний төвийн эрэлт дэлгүүрт худалдаалж эхлээд байна. За юуны өмнө Эрдэнэт хотод одоо өөрийн шин салбараа нээгээд эрдэнэтчүүдтэйгээ уулзахалсан хэвтөл их баяртай байна. За Beko компани нь Япон улсаас их хүүхдийн номер 1 брэнд Pigeon брэнд. За тэгээд Японд цаас үйлдвэрлэлээс тэргүүлэгч Diao Paper компани гүүн живх. За тэгээд одоо хэрэглэгчдийн хэдийний танил болсон 100% ногоо жимсний холимог Kagome шүсийг оруулж ирж худалдаалахаар болсон худалдаалж эхэлж байгаа аль бие усны борлуулагч болон худалдаалж эхлээд 5 жил болж байна. Хугацаанд бол бүх бараа 10% хямдралтай үнээр худалдаалж байна. Тэгээд нийт эрдэмтчүүд та бүхнийг амтлагаатай хямдралтай худалдаанд урьж байна. Хамгийн гол нь дээрх жимсний ундаанд таны бүтэн өдрийн шин бодис ногоо жимсний хэрэглээг хангаж ямар ч химийн найрлах сироп хэлцгүй 100% байгалийн шүүсээрээ тул эрүүл урт удаан амьдрахад тань туслах болно. Дэлгүүрийн нээлтийн урамшуулал Kagome Pigeon брэнд нь 9 сарыг дуустал 10%, гүүн живх нь 9 сарын 23, 24-ний өдрүүдэд 38,000 төгрөгөөр худалдаалагдах юм а. За Эрдэнэт хотын гэр бүл аз жаргалтай инээд баяр хөөрөөр дүүрэн эрүүлэнх байхыг хүсэн өрөөгөөд за эрүүл саруул урт удаан аз жаргалтай амьдралын нууц Kagome Pigeon гүүн брэндийн бараа бүтээгдэхүүнүүдээс сонголтоо хийхийг урьж байна. Эрдэнэтчүүд та бүхэн хямдралтай, урамшуулалтай худалдаанд хүрэлцэн ирээрэй. Хаяг хүрэн булаг үйлчилгээний төвийн эрэлт дэлгүүрт байрлаж байна. Эндорфин буюу даламын серотонин зэрэг ад жаргалын дааврууд биднийг биеийн хүчний дасал хийх үед цуснд хоригдлогдсон цог залийг бадрааж эрүүл чирэг болгодог байна. Тэгвэл хөдөлгөөний эвсэл гойлог сайхан бие галбир зүрх судасны өвчнөөс үржилэн сэргийлэх, гормоны тэнцвэртэй байдлыг хангах, эрч хүчийг мэдрүүлэх зэрэг олон давуу талыг танд өгч чадах Gold Spinning мэлмитүүд шинээр үе талгаа нээлээ. Spinning Arabic хосолсон тураах програм нь нээлтийн урамшууллаа охид бүсгүйчүүдтэй мөн зарлаад байна. Та энэ сарыг дуусгаас өмнө амжиж бүртгүүлснээр энгийн Spinning 39,000 төгрөгөөр, эрчимжүүлсэн тураах програмд 79,000 төгрөгөөр бүтэн сарын турш хамрагдах боломжтой болно. Манай Spinning төв маань нэгдээд 9 сарын 4-өөс эхлээд нэгдсэн байгаа. Тэгээ үйл ажиллагаагаа эхлээд удаагүй байна. Тэгээд манай бусад Spinning-ийн төвүүдээс юугаар онцлогтой гэхээр шинэ тоног төхөөрөмжтэй шинэ үйл ажиллагаатайгаа эхэлж байгаа нь онцлогтой юм аа. Тэгээд бас нэг зүйлийг дурдж хэлэхэд Arabic-тэй хослуулснаар Arabic Spinning хоёрыг хослуулснаар илүү давуу үр дүнтэй байна гэсэн үг. Агаар жилийн хувьд бол манайх бол маш сайн тоноглогдсон байгаа. Тэгээд мөн нэг удаа хичээлэхэд бол 10 гаруй хүнтэй хичээлнэ. Spinning Arabic хоёрыг хослуулснаар Spinning дээр дугуун дээр жигээд бидний одоо нөгөө илүүдл өөх маш шатснараа баг зэргийн арьс маань сулардаг байгаа. Тэрийг хүндрүүлэгчтэй Arabic хийж тэрийг булчингаа чангалж арьсаа чангалдаг байгаа. Хэр үр дүнтэй тул? Ер нь бол яг Arabic Spinning хоёр маань нэг удаа хичээлэхэд бол 500-аас 1000 кг шатаадаг байгаа. Хүн тус бүр дээрсээ арай өөр үүдэг. Хамгийн гол нь тогтмол спиннингээр хичээснээр зүрхний шигдээс болон босод өвчлөлөөс 50% өөрийгөө өөрчлөн сэргийлж хамгаалж чадна. Спиннингээр 45 минут хичээлэхэд хүний биеийн онцлогоос хамааран 500-аас 1000 г хүртэл калорийг ялгаруулж өөх тосыг шатаадаг өндөр үр дүнтэй юм а. Gold Spinning төв нь өглөөний 8 цагаас
үдшийн 20 цаг хүртэл цаг тутамд үйлчлүүлэгчтэй хүлээж авах учраа сургалтыг өөрийн ажил амьдралын цагт тохируулах боломжийг мөн олгож байна. Арабик спиннингийн хосолсон тураах програмд хамрагдаж аз жаргал өндөр цехнуруу, эрүүл дархлааны систем, эрүүл зүрх, чангаарс булчинлаг бие галбирыг бий болгоцгоё. Голд спиннинг төв нь 1-р мэгдрийн мэлмитүүд даваагаас бим гаригийн хооронд өглөөний 8-аас 20 цаг хүртэл тураах програмд сургалтаа явуулж байна. Харилцах утас 9936 54 34 9935 96 71. Голд спиннинг. Өнгөрч буй 7 хоногт Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээлэлээс бэлтгэн хүргэдэг тойм мэдээллийн хөтөлбөр энэ хүрээд өндөрлөж байна. За үзэгч та бүхэн амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Баяртай үзэгчтэй.